Та бүхэн тавтаа амарцгааж байна уу? Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз ээлжит нэвтрүүлгээ үзүүлэх гэж байна. Монгол улсын эрх чөлөө тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлыг хангахад жинтэй хувь нэмэр оруулсан 20 дугаар зууны түүхэн үйл явдлын нэг Халхын голын байлдааны ялалтын 80 жилийн ой эх сард болох гэж байна. Монгол улсын засгийн газрын 2018 оны 7 дугаар сарын 210 дугаар тогтоолоор Халхын голын байлдааны ялалтын 80 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх тухай шийдвэр гарсан. Энэ хүрээнд олон ажил өрнөж байгааг тэмдэглэхэн зүйтэй Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн сурвалжлах хэсэг өнгөрсөн дайны талбар Халхын голд удаа дараа очиж нэвтрүүлэг бэлтгэж үзүүлсээр ирсэн билээ. Энэ удаа 5 жилийн өмнө ёслол дүүрэн тэмдэглэсэн Халхын голын байлдааны ялалтын 75 жилийн ойн сурвалжлагаа эргэн сануулъя. Одоо 5 жилийн дараа яг ийм замаар удахгүй бид ялалтын 80 жилийн ойд очин түүхэн ялалт дэлгэцийн бүтээлийг зузаалсаар байна. Халхын гол хамар даваа хайласт манхан баян түмэн Эрсуулт өргөөшөө 70 км уртаашаа 18 км талбайд 1939 оны 5 дугаар сарын 11-ээс 128 хоног үргэлжилсэн зарлаагүй дайны түүхийг өнөөдөр мартах ёсгүй юм. Энэ дайнд Монгол Оросын 70,292, Япон Манжуугийн 115,580 цэрэг зэвсгэлснийг дайны түүхэнд өгүүлсэн байдаг. Халхын голын дайн дэлхийн 2 дугаар дайны эхлэлийг тавьснараа олон улсын шин чанартай юм. Өнөөдөр Халх голын ялалтын баатарлаг эзэд Монгол Оросын дайчид тэр чигээрээ 75 жилийн ойгоор амьсгалж байна. Халхын гол орнод Хинтээ аймгийн төв Улаанбаатар бол орон даяар энэ өргөн тэмдэглэж байна. Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз номогт Халхын голоос үзүүлж байна. Монгол улсын засгийн газрын гишүүн, засгийн газрын шадарсаад танаа Халхын голын ялалтын 75 жилийн ой зориулсан цэргийн хүндэтгэлийн ёслын жагсаал Монгол улс Оросын улбаны улсын бие бүрэлдэхүүн бэлэн жагсан ёслолын жагсаал командлагч Монгол улсын төвсгөлчдийн жанжин иславын сэт орог хошууч генерал Ямсрангийн баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчтэй хүндэт зочид дайнд орсон ахмад дайчдаа Халхын голын байлдааны ялалтын 75 жилийн он баяр зориулсан цэргийн ёслын жагсаал
ийм хүсвэрж авсантайгаар эхэлж байна. Одогон төрөлсөлтөй урандаа минь сайхан загварчтай Цэргийн гавьяаны одод Монгол улсын хошоогоотор маршид хордоогийн чавсан гинэрэмжит Халhiин тэглэгчийн 32 дугаар анги Тус ангийн захирагчийн 1-р орлогч штабын дарга дэд хурандаа Бэрс сүрэнгийн Баасан сүрэнгийн өдөрлөнөөр алхан орж ирлээ. Цэргийн тайргийн анги байгууллагын цэргийн хатгалтын биелүүлсэнийг хурандаа Евгений Николаевич Жироны багтан гарч ирлээ. Борин цэргийн жагсаал командлагч ард түмэндээ адаг Мордбаатар хэмээн алдарсан Монгол улсын Гармгаабаатар Додонгийн Дандрагсны амь дахуйдаан эдэж хэрэглэж байсан ховд хүргэлийг өмсөж агссан байна. Хадгалын дан зүгтэн хадгалын дан байсангүй хайрцан бүхнээ дайснаас мөрсөн хамаг ардын дан байна. Эрдэргээр амгамсан адун дэмтдийг их ядаж байна. Үнэн чинүүдийг итгэлэн үнэн Сэргийн ясны жигсаад хүндрийн аргаж иймхүү өндөрлөж байна. Голын дайныг бол одоо дорн дор тэдэндээ баян чөмд бид нар одоо маш тэмдэглэж энэгээрээ бахарч байдаг. За дорнтуудын ард түмнийг бол одоо халхын голын дайнгуугаар төсөөлөхгүй энэ дайны ард талыг бол одоо дорнодын ард түмэн манай одоо хүмүүсд үүрч одоо өнгөрүүлсэн юм аа. 5 жилийн хойно баярын мэнд одоо дорнод нутгийнхаа хамт олон мэндчлэгээ хүргье. Бүгдээрээ амгалан сайн сайхан байх болтугай. Ахмад ажилт маань ингээд улс орныхоо эрхчлөө газар нутаг энэ төлөө ингээд тэмцэжсэн энэ их баярыг хуваалцаж байгаадаа баяртай байна.
Эрхэм үзэгчдээ Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз эх орны усан ганц хэл буйр нуураас үзүүлж байна. Дорны хөх сувд гэгдэг буйр нуураас олон жилийн тэртээ асуудал дэвшүүлсэн нэвтрүүлэг бэлтгэн үзүүлснээр энэ мөчид иргэн санаж байна. Нэгэн цагт нийгэм олон шуугсан халуун цэгийн тэр нэвтрүүлгийн газараа Америкийн 11 жилийн дараа хүрэлцэн ирж буйр нуураар аялж байгаадаа баяр жаргалтай байна. За дөнгөж сая бид усан онгоцоор аялаад ирлээ. Буланд ирсний заставаас аруулаа гарч хилчин дайчдын торгон хилээ иргэдэг усан онгоцоор бид явлаа. Энэ мөчөд эх орны хэл тайван байна гэж хэлэх байна. Эндээс бид халхгол руу явнаа. Монгол улсын тусгаар тогтнол газар нутгийнхаа мөрөн бүтэн байдлын төлөө халуун аймаг бүлээн засгийн хангалтгүй тэмцэж явсан Ахмад дайчид ойн арга хэмжээнд оролцож буй зочид төлөөлөгч та бүхэнд халхголын төвхт явалтын 75 жилийн баярын мэдлэгийг дэвшүүлье. Мы привезли частичку вечного огня памяти, зажженного от мемориала «Вечный огонь».
И сегодня мы хотим передать этот факел с огнем как частичку наших сердец, частичку нашей памяти, частичку гордости за победу наших дедов и прадедов. Энэхүү баярын ажиллагаан дээр эрхүү хотоос мөнхийн галаас асааж ирсэн бамбарыг та бүхэнд хүндэтгэлтэйгээр гардуулахыг хүлээн зөвшөөрнө. Энэ бүхэн маань бид бүгдийн хэсэг зүрхний маань хэсэг шүү гэж та бүхэндээ бас хэлмээр байна. И сегодня, по прошествии 75 лет, когда праздник, мы опять вместе. Я хотел бы от имени всех пограничников России поздравить наш братский народ, ветеранов, участников тех событий, членов их семей. Всех с этим замечательным праздником. С Днем Победы! Орсын холбооны улсын гэлжтэй нэрийн өмнөөс дайнд оролцож явсан ахмадууд тэдний гэр бүл энд хүрэлцэн эссэн бүгдчдод халдварын ялгалтын 75 жилийн өмнө баярын мэнд хүргье. Энд хүрэлцэн эссэн бүх хүмүүст Орос Монголын төлөөлөгч нарт за манай хаттын төлөөлөгч байх шиг ингээд та бүхэнд эрүүл ад жаргал урт удаан наслахыг хүсээрэй. Баярлалаа. Мы с глубоким уважением относимся ко всему, что здесь увидели. Это до самой души, до самого сердца трогает. Спасибо большое за прием, за гостеприимство, за все, что вы сделали. Я очень рад, что я попал в эту делегацию для отметки праздника 75-летия. Буду рассказывать своим внукам, правнукам об этом событии. Я очень рад тоже за приглашение. Ну, спасибо. Впечатление, конечно, огромное. Спасибо вам за такой радушный прием. Конечно, спасибо нашим дедам, прадедам. Манай хинтээ аймгийн ганц сумын харьяат хошууч чимдийн шайрын бүү гэдэг алдартай гавьяатай мөн 39 оны одоо 5 сарын 28-ны ширүүн тулдаанд одоо 6 дугаар дивизийн даргын аль хашиж байгаад бас өөрийнхөө нэг сумантай бас ширүүнд тулгуурланд орж амь эсэлсэн байдаг. Тэгээд бид бас энэ бүрэлдэхүүнээрээ бас энэ одоо алдартай гавьяатай хүнийхээ өөрийнх нь бас гэрэл төшөөг босгох ийм төлөвлөгөөтэй явж байгаа. Миний авгах наг захнаар алга голын дайнд оролцож явсан. Тэднийхээ байлдаж явсан газар нутагт сэтгэл маш өндөр байна. Тэгээд манай залуучууд бодолцоход энэ бидний өвөг дээдс маань эх орныхоо төлөө, бид бүхний төлөө халуун тус бүлийн айманд дурцж байсан би хүндэтгэл үзүүлдэг. Тийм ч учраас би энэ баярт оролцох гэсэн. Энэ дайнд манай өвөө оролцож байсан, сайн баярын төмөртэй гэдэг хүн оролцож байсан. Тэгээд өвөөхөө толдож эх орныхоо төлөө тэмцэж явсан энэ домогт халахын гол дээр ирсэндээ бас ачийнхнууд нэлээд баяртай байна. Би өөрөө түүхч мэрэгчлээ. Энд бас халахын дайны талаар түүхийн талаар бас судалгаа хийж дайнд оролцож явсан тэр англи ихтгэлүүдийн тооц түүхийг судалж. Раньше Халhiин Гол никто не знал. А после этой победы, когда наши советские и монгольские войска разбили врага на Халhiин Голе, о Халhiин Голе узнал весь мир. И Халhiин Гол стал для всего мира стал образцом мужества, героизма и боевого братства. Энэ дайм бол манай Монгол улсын тусгаар тогтнолыг эхжүүлэх, түүнийг баттгахад бол том хувь нэмэр болсон. Ийм дайм болж өнгөрсөн байна. Энд Монгол зөвлөлтийн олон баатарлаг ирчүүд дарга нар цэргийн урлагийн одоо
сонгодог жишээг нь төсөлж ялтыг байгаа болсон гэж ингэж рууж батж явд. Халхин голын дайнд баатарлаг гавь байгуулсан учраас танкын бригадын дарга бригад командлагч Яковлов, Мотбуудлын хорооны дарга Эрмизов, нисгэгч Абраман нарын 17,121 хүн зөвлөлт төрийн дээд чагнал одон медалаар 70 байлдагч цэрэг зөвлөлт холбоот улсын Баатар цолоор шагнагдсан байдаг. За энэ 70 гаруй хүний 3 нь зөвлөлт холбоот улсын Хошоо Баатар цолоор шагнагдсан юм аа. Хамгийн сайхан юм бол юу гэвэл одоо Орос ахныг харахыг маш сайхан байлаа. Бүгдээрээ тэгээд одоо параданд алхаж байхад маш тэр алхаж байгаа үзэгчдээ тэр усууд бүгд алга ташаад баяр хүргээд бүгдээрээ сайхан Орос ахнартаа маш сайхан баяр хүргэж байна. Ер нь тэгээд ах トゥ уг харсан юм шиг л сайхан сэтгэл төрлөө. Ер нь манайд Орос ахнар ер нь одоо 1989 онд Дорнот аймгаас гарч байхад бол маш аягүй хэцүү байсан. Бүгд хүний сэтгэл аягүй эмзэг байсан. Оросууд хүртэл аягүй хуйлаад л хөрхий бас ингээл төмөр замын багцаалдаар ер нь тэнд ч яста хөл толгойг Оросууд гараад ихэд хэцүү байсан. Тэгээд яг тэрнээс хойш ер нь Орос ахнараа ер нь Оросууд ер нь баг хараагүй бид нар. Тэгээд саяны энэ одоо халах голын 75 жилийн ойнд бол Оросууд өрдө маш их ирлээ. 1000 орц зэрэг ирсэн. 1000 орц зэрэг ихт юугаар маш их олон хүн ирлээ. Орос ахнартаа бас баярлалаа. Энэ сайхан 75 жилийн ойд оролцож ирнэ. Өөрснөө ч гэсэн сайхан уйлж байна, харж байна, ярьж байна. Ер нь бүгдээрээ их сайхан байна. Оросууд ирсэн байдгийг бол ард иргэд маш их одоо Оросуудыг хүсэмжилсэн, нэг гэртээ оруулчих, нэг үйл ажиллагаанд оруулаад бас зураг хөргөө авахулчих гэсэн ийм сэтгэлдлүүд бол ард иргэдийн дунд бол маш их байгаа юм байна гэдгийг би сая ард иргэдүүдтэй уулзаад өөрөө бас энэ улсуудтай иргэний хувьд сайхан ингээд иргэдүүд хоорондоо ярилцахад ийм байдлууд үүсэж байна. Тэгээд энэ дээр одоо та нөхдүүд бас цуг амьдарч байгаа ард иргэд оршин байгаа нөхдүүдтэй бол сэтгэлдэл тийм байгааг л одоо дамжуулж хэлье гэж бодож байна. Танад хэлэхтэй дамжуулаад. Мне приятно, что монголы чтят память тех, которые лежат в земле Монголии. В частности, мой отец, ему было всего 28 лет. Он воевал в бригаде Яковлева. И погиб он 3 июля 1939 года. Мне было 5 месяцев. Представляете себе, что это такое? Остаться без отца и жить, но всегда с прекрасной памятью о нем. А то, что вы храните память о тех людях, которые лежат в земле сырой, вам большое-большое спасибо и поклон. оны Халхин голын дайны анхны бөмбөг дэлбэрсэн газраас Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз үзүүлж байна. Өнөөдөр ч энэ газрын шарх идэгрээгүй байна.
улам шерусне эриясар таңырға таптар эрилхеге дәчтин суға көрді битни саннан эгінчікте битни алхан эгінчікте арамзалы тови намерам борхо амара чимин зүрхне оршно алтын усекте захабухын алхны учырды тотсын санына мини тоша жерин зерек мини хайын халқын олы
Риуда бэлгэрсэн бачныг иртүрсэн би хавтагэр нутга үлгийн гэж авдаг зинхэр мансуулсан алсын бараштай тэр сайхан нутга зэтгэл багтам хахад үдээд байгаа сайхан үнсэж байгаа шиг шүлдэж инхар идэж байгаа шиг эмрэнгүй сайхан санаг элэг зүрхэн дагдаг асгүй өрийнөөс хоёр нүдийн минь бүрдээ хононаад утлаа зундаа гэхэр өглөө нэг хоёрын мэдлэний пэсин дадигээ аяа тэр чихэр амстаа аяа тэр чихэр айгуу хоёр байлаа Арасан байгаа. Дорнод аймгийн төв дээр би Дорнод политехник коллежийн орос хэлний багш 2 жилийн өмнө энэ орос хэл саншилтын клубын матрешка клуб нээсэн. Сүүлийн хэдэн жилүүд болохдоо орос хэл үнэхээр хаягдсан байна. Тэгэхдээ хүүхдүүд одоо сонирхоод байна. Одоо миний клубтаа 30-аад хүүхдүүд байн явдаг тийм тогтмол явдаг хүүхдүүд байна. За ингээд Халhiин голын ялалтын ойн баярт бас сурагчтайгаа оролцож байгаа юм байна. Танд ямар сэтгэл төрж байна? 75 жилийн өмнө энэ нутаг дэсгэрт одоо дайн болсон. Тэгээд энэ мартахгүй юм бид одоо залуу үеийн хүүхдүүдэд үлдээхээ ёстой. Тэгээд өнөөдөр Орос Монгол хүүхдүүдэд ахуулаад ирээд байна голд. Тэр залуу насныхан гал дөлөөр бодож сэтгэл зүрх хоёртон ятаж явах үедээ чин үнэн чамрагтан хэлж үзээгүй мөртлөө чинийхээ төлөө өгье гэж их орондоо юм. Энэ газар шорооны төлөө Орос Монголын хамтарсан ахын дүүсийн олон аавын хүүхдүүдийн одоо байх нэг нь байна, байхгүй нэг нь цөөхөн байна, байгаа нэг нь цөөхөн байна. Энэ өвчт зөв тунгадаар түүний гамт найрамдал улам бэхсэх болтугай. Расцветали яблони и груши, поплыли туманы над рекой. Выходила на берег Катюша, на высокий берег, на крутой. Выходила на берег Катюша, на высокий берег, на крутой. Выходила, песню заводила про степного сизого орла, про того, которого любила. Про того, чьи письма берегла, про того, которого любила, про того, чьи письма берегла. Ой, ты песня, песенка девичья, ты лети за ясным солнцем свет, и бойцу на дальнем пограничье от Катюши передай привет. И бойцу на дальнем пограничье от Катюши передай привет. Пусть вспомнит девушку простую, пусть услышит, как она поет. Пусть он землю бережет родную, а любовь Катюша сбережет. Пусть он землю бережет родную, а любовь Катюша сбережет. Аялал жуулчлалын салбарт Алиса Travel нэрээр орж ирж, аялагчдад жинхэнэ сонирхолтой, чанартай, найдвартай, сэтгэл ханамж 5 дахуйг бэлгэлэх чин сэтгэл өвөрлсөн манай компани Манжуурын аялалд гараад ирлээ.
Аялалд бүртгүүлсэн хүмүүстэйгээ болцсон цаг товлсон газар болох Дүнжин гараа худалдааны төвийн гадна уулзсан юм. Ингээд 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй манай аялагчид Улаанбаатар хотоос Монгол орныхоо зүүн зүгийг чиглэн олон жилийн туршлагатай олон улсын чадварлаг жолоочдоо ам бие даатгаад техникийн бүрэн бүтэн байдлыг хангасан 5 дахь тохилог автобусанда туглан налайж урт холын аянда гарцгаалаа. Бага насны жаалаас эхлээд 80 гарсан настан буурлаг янз бүрийн насны төлөөлөх аялагчид маань нэг нэгээр гарч ирж хаан сурдаг, ажилдаг, хаанаас ирсэн зэрэг өөрийгөө танилцуулснаар манай аялал ийхүү эхэлсэн юм. Алиса Travel компани зүгээс аялагчдаа урт холын замд уйдаахгүй тулд сонирхолтой нэгэн сюрприз бодож олсон нь аялал бүртээ албан ёсны мэрэгжлийн нэг дуучин авч явж байх шийдэв. Дуучин Эрдэнэ болгон байлаа. Тэрээр өсөж яваа тун чадварлаг дуучин бөгөөд тухайлбал 20 дугаар зууны дуунууд 25 наадмын гран-при шагналгээд тоочоод байвал олон уралдаан наадмуудад амжилттай оролцож явсан авиаслаг нэг аяг. Аян замын туршид та бидний мэдэх олон сайхан дуунуудаар аяв ирж явсан нь аялагчдын алжаал ядаргааг тайлж, урам зоригийг сэргээж байсан төдийгүй холын замд цаг гээжийг мартуулж хурдан ч өнгөрч байсан юм. Дуул чуурдаж хөгжилдөж явсаар Хинти аймгийн төв Чингис хаан хотод очиж замдаа оройн хоолоо зоглоод цааш шүнжин явсаар өглөө эрт хил дээр ирцгээлээ. Эрт очсны хэрэг гарч хилээр эрт гарах боломж тохиосон юм. Ингээд цааш Алтан эмээл хотод хүрч автобусаа солиод аян замаа үргэлжлүүлнэ. Инхэл донхолтой зам дуусч шил толь шиг замаар хурдалсаар хүсэн хүлээсэн Манжууртаа ирж Фада мебелийн том группийн харьяа 2014 онд байгуулагдсан Фада Хунтай нэртэй 3 хоттой шинэхэн зочилгууд уулзсан юм. Оронгууд Монгол үндэсний хэв маягийг илтгэсэн интерьер засалтай энэхүү буудал цэвэрхэн, тохилог, дулаахан хэн хүний санаанд нийцэхэр буудал. Чамгүй олон цаг автобусаар зорчсон аялагчид маань буудалдаа өрөө өрөөнд орж ачаа тэшээд усанд орж хувцс нэрээ сольж аваад орон хоолноос өмнө амжиж Манжуур хоттой танилцахаар гарлаа. Эрт хилээр гарсны хэрэг гарч хэдэн цаг шигсэн хоттойхоо танилцах боломж тохиосон юм. Хил хязгаар орчмын хот гэхээргүй сайхан тогтсон, цэвэрхэн, хоггүй олон янзын барилга байшин бүхий сонирхолтой хот биднийг өгсөн. Баг хаан аялал маань өндөрлөж бид оройн хоолоо зоглохоор олон янзын сонголттой хоолтой ресторан орлоо. Энэ бол Бада группийн харьяа маш олон нэр төрлийн хоолтой том ресторан. Энд бэлэн болсон шарсан хуурга, шүл зэрэг хоолууд байхаас гадна өөрөөсөө мах ногоо амтлагчаа сонгоод хоолоо хийж идэж болдгоор онцлогтой. Үхэр хонь дахиа загасны мах, төмөс байцаа ловон гэх төрөл бүрийн ногоо удаа зэрэг бидний мэддэг хоолнуудаас гадна бидний иддэггүй далайн төрөл бүрийн хоолнууд тухайлбал сам хорхой, мэлхий, хавч, хясаа зэрэг сонин хачин амьтдын мах, далайн ногоо гэд зүсэн зүйлэн хоолны сонголт бий. Мөн ундаа, цай, шүүс, усгээд юух дуртай түүнийгээ сонгож авах боломжтой. Сайхан хоол усны дараа харин төрөл бүрийн жимсгнүүдийг сонгон идэж болно. Сонголтын хоол маш давуу талтай. Дургүй зүйлээ орхиод дуртайгаа сонгоод идэх нь кайф шүү дээ. Цагаан хоолтон бол цагаанаа, махан дурлагсад махаа гэд сонголт харьваа. Ингээд арааны шүл сасгарам амттай олон төрлийн хоолноос чадлынхаа хэрээр цадатлаа идсэн аялагчид маань хэсэг амраад шөнийн Манжуур хотыг үзэхээр гарцгаалаа. Манжуур хотод ирсэн хэмч шөнийн хотыг толдохгүй буцна гэвэл Манжуурт ирсний хэрэг гарахгүй. Ер нь Манжуурыг Хятадын Лас Вегас гэж нэрлэдэг. Энэ нь гэрэлтүүлгээс болж өгсөн нэр л дээ. Үнэхэрийн үлгэрийн гэмээр гайхалтай өнгийн гэрлэр чимгэлсэн Манжуур хот үсгэлэнтэй гэж ихтэйхэн. Гэрлэн чимэглэлийн урлагийн гайхамшигыг эндээс л үзнэ. Тиймээс Алиса Travel шөнийн Манжуурыг аялагчдаа заавал үзүүлэхийг зорддог цөөхөн компани нэг юм. Ингээд алдарт Манжуурын толгод дээр ирсэн юм. Өндөрлөгөөс хот бүхэлдээ үнэхээр сайхан харагдана. Энэ гот хэлбэрийн байшинг хормын ордон гэж хэлж болно. Энд хаа газраас залуус хурмаа хийхээр ирдэг. Энэ бол Манжуур хотын хамгийн том хиймэл нуур. Өвөлдөө мөсөн хотог олж хүүхэд томчуудыг тоглодог бол зундаа загас жараахай сэлж байх жишээтэй. Толгод дээрээс бүхэлд нь хаана юу байгааг харж авсан аялагчид маань хотын дундуур хаялд гарсан юм. Автобустай хотын тойрон аялал тэдэнд маань таалагдсан лавтай. Манжуур хотын шинэ өглөө. Бид Марина Орос үндэсний зоогийн газар өглөөнийхөө цайг уусан. Энд блинчик, хөшүүр, пирожки, борц, борш, шарсан өндөг, банш, цагаан талах зэрэг яг л бидний мэддэг Орос үндэсний хоолтой. Гэхдээ хоолны порц маш их буюу
Монгол хүний хэмжээнд тохирсон ахиу порцтой учраас сэтгэл ханамжвал 100%. Учраас аялагчид маань барахгүй өдөр тийшээ эдэн хэмээцгэн боож авч байлаа. Ер нь Алиса компани нэг гол зарчим бол аялагчдаа цадтлан сайхан хоолоор дайлж сэтгэл хангалуун буцаана гэсэн зорилго. Дахин Манжуурын толгод дээр гарч хот өдөр ямар харагдахыг сонирхуулахаар явлаа. Өндөрлөг дээр зураг хөргөөн татуулаад төмөр замын музей үзэхээр буусан. Манжуур бол 3 улсын төмөр замын түүхтэй салшгүй холбоотой. Тухайн цаг үед төмөр зам яаж хөгжиж байв, хэрэглэж байсан галт тэрэгний эд ангиурыг нэг үрчлэн задлан тавьж түүхийг зураг схемтэй дэлгэн тавьсан нь түүх соёлын үнэт дурсгал болон үлджээ. Ямар үе шатаар өнөөгийн хөгжил төрсөн бүхий л цаг үеийн баримтсэлт энд бий. Дараагийн үзмэр бол Арслан зааны цэцэрлэг түрээлэг. Эрт галвын үед энд мөсдлөгийн үе дайрч. Манжуур бол нүүрсний их нөөц газар. Нүүрс олборлох гэж газар ухахад Арслан зааны сүрэг яснууд олдсон байна. Түүхний хэмгэнэлтэй. Нэг зааны тугал намаг чигдэж, эхэн туглаа аврах гэж ороод мөн шигдэж, араас нь бусд нь тэр хоёрыг аврах гэж орсоор бүгдээрээ буюу 130 гаруй заан шигдэж өгсөн гэдэг. 1960-аад оны үед олборлолтын явцад тэдгээр зааны яснуудыг ухаж авч түүхийн музей тавьсан бол тэрхүү домгоос сэдвлэн энэ газрын инхүү цэцэрлэг түрээлэн болгожээ. Энд 84 зааны баримт бий. Орос маягийн сүм энд байна. Үнэн алдартны сүм, өнөөх нь католик сүм. Христийн шашны 2 урсгал хоёулаа энд байх жишээтэй. Мөн 12 орд бүхий усан ориглуур энд байна. Энд ер нь уйдахгүй дээ. Үзэх харах юм өчнөө би. Энд бас жалай нуурын шувуудын хүрээлэн бий. Шувуудыг дуурайлгаж хийсэн жижигхэн төгөлж байдаг юм. Сайн бацгаана уу эрхэм мөндөд монголчуудаа. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Би дуучин Эрдэнэ улган байна. Тэгэхэд өнөөдөр Алиса Travel компани энэ жуулчдын сайхан хамт олонтой өнөөдөр Манжуур хотын аяллаар хамт явж байгаадаа үнэхээр сэтгэл таатай байна. Өнөөдөр бид нар хамт явж байгаа экваж багийнхан маань сэтгэл өндөр байна. Өнөөдөр Манжуур хотыг энэ сайхан үзэсгэлэнтэй байгууламж бүгднийг үзэж хараад үнэхээр сэтгэл таатай байна. Тэгэхэд эрхэм мөндөд монголчууд та бүхнийг Алиса Travel-ийг сонгорой гэж би хүсэж байна. Тэгээд та бүхэндээ эрүүлэх аз жаргал сайхан бүхнийг хүсэн өрөөё. За баян гарахтаас Манжуур хот бид аялж байна гэд. Нүс эсвэл явж байна. Нийт аялж байгаа бүрэлдэхүүнд сайхан аялаарай гэж. Нийт баян онгочуудаа бас мэдчилгээ төвчилж байна. Цаануу аялал сайхан үргэлжлэж байна. Алиса Тур компанид баян онгорын аялагчдын зүгээс баярлалаа гэж хэлье. Дараагийн аялал бол үндэсний түүхийн музей. Энэ музей дотор өнөөх заануудын ориг яснууд бий. Хөлбөмбөр аймгийн нутгийн ард иргэдийн амьдралын явц хөгжлийн үе шатуудыг харуулсан үзмэр бий. Аль тэртээ чулуун зэвсгийн үеэс эхлээд ямар үндэсний яснууд амьдарч байсныг мэдэж болно. Харин хоёр давхарт нь байгалийн түүхийн музей байдаг. Бүхий л төрлийн амьтны чихмэл, ургамал байдаг бол энэ музей дотор мөн нүүрсний урхайхаа түүхийг харуулсан үзмэр бий. Нүүрсийг анх яаж олборлож байсан? Тухайлбал гарааргаар, дараа нь морин тэргээр, бас дараа нь ямар машин, тэрэг техник, технологи ашиглаж байсан зэргийг харж болно. Ингээд бид дараа нь янаг амргийн цэцэрлэг түрээлэнд очлоо. Манжуур хотын баруун талд байх энэ хүрээлэн дөнгөж эхэлж байгаа. Яагаад гэвэл 2050 он хүртэлх төлөвлөгөө төсөл нь гарч бүтээн байгуулалт өрнөж байгаа юм байна. Хэдэн жилийн дараа маш том цогцлбор болсон байхыг хараад анх ирж байснаа дурсан санахад сайхан байж таарна. Эгчдөө бид гурав одоо ингээд энэ Манжуур хотод аялал хийгээд Арслан зааны музей энэ сайхан энэ сүм дугныг үзээд ингээд сайхан аялж явнаа. За энэ явж байгаа хугацаанд өөр хүүхэд хамаатан садун хүүхдүүд хүмүүс хань жилдээ за энэ Манжуурын аялал цуг явж байгаа аялагчдаа хөтөш зурагчдаа бас өнөөдрийн мэндчилгээг дэвшүүлье. Энэ аялын явц бол одоо юм бүхэн сайхан таалагдж байна. Хоол унднаас зөвхөлөл орон бай, зочид бодол модол нь бол одоо их гоё тогтой хүн ирж үзэх зурагчин хөтч төр хүлээж авж байгаа байгууллага энэ төр бол одоо үнэхээр сэтгэл төрсэн сайхан үйлчлэгээ үзүүлдэг юм байна. Дараа нь бид улсын хилээр орсон юм. Бид эх орондоо хил орчмоор явхад хэцүү, зураг хөрөг авахулж болдгоо гэсэн хатуу дүрм журм байдаг бол энд энгийн иргэдэд хил гайлыг чөлөөтэй үзүүлж зураг авахулахыг зөвшөөрч нэг ёсондоо үзмрийн бас нэг хэсэг болгосон Манжуур хотыг үзэхээр ирсэн жуулчдын сонирхлыг татаж бизнестэй ч ашигтай байх бодлого үзье. Ингээд Оросын алдарт түүхийн дурсгал бүхий зүйлсийг багасгасан хэлбэрээр буулгасан оддын цэцэрлэг түрээлэнд очлоо.
Энд бидний сайн танил кино эхлэхийн өмнө гардаг гаргараасаа барьсан Мосфильмийн бэлэг тэмдэг, анхны нисгэгч Гагарны хөшөө, Сэлэм далайсан Петр хааны хөшөө зэрэг олон баримл бий. Ингээд алдарт Матрёшка хотхонд очив. Баруун гар талаасаа илүү бүтнээрээ сайхан харагддаг. Дэлхийн хамгийн том хүүхэлдэйн хотхон 2006 онд Гиннесийн өмнө өгсөн амжилтаар тэргүүлж байгаа. 30 гаруй метр өндөр 5А английн Матрёшка зочдлуудлаас гадна бас жижигхэн буудлууд бий. Мөн улс үндэстэн бүрийн хувцс өмссөн 20 гаруй жижиг Матрёшка байдаг нь ихэд сонирхолтой. Энд мөн далайн дээрэмчдийн хөлөг онгоц бий. Карибын тэнгисийн дээрэмчд гэсэн шоу болдог. 12 жилийн баримлууд бүхий усан хориглууд байна. Порто группийн харьяа Порто ресторан руу цохоор явсан юм. Энд үжиг үнэхээр сонирхолтой өнгөрөөж болно. Кабаре шоу болдог. Хятад бол хоолны их соёлтой ард түмэн. Хоолыг урлаг болтол хөгжүүлж чадсанс. Хоолыг тайван амтрахан идэж кайфтайгаар зоогл гэсэн уриатай. Тийм учраас хоолн дээр дуулж хуурдаж зугаа цэнгэлтэй байхыг илүүд үздэг. Нэг ёсондоо хоолыг жаргалтай идгэсэн бичигдээгүй дүрмтэй гэж хэлж болно. Гайхалтай интерьер бүхий орчин хүний сэтгэлийг хөвсөлзүүлдэг юм. Энд манайхан төрөл бүрийн амтд хоол зоглонгоо хятадын хамгийн хүндтэй хоолнуудын нэг Бээжин нугасыг амтрахан идэх боломжтой. Аялын явцад хэн нэгний төрсөн өдөр тохиовол манай компаниас сюрприз барьж байгаа. Энэ удаад жаргалмаа гэгч аялагчийн маань төрсөн өдрөө тохиож Хэлийн цаана шин танилуудынхаа хамт төрсөн өдрөө тэмдэглэлээ. Циркийн үзүүлбэрүүд, сонгодог хөгжмийн гайхамшиг, үндэсний урлаг гээд төрөл бүрийн сонирхолтой урлагийн номерууд шил дараалан гарч ирж аялагчдыг уйдаахгүй нэгэн үчиг бэлгэлнэ. 2 цаг гаруй үргэлжилсэн шоуны дараа хүсвэл аялагчид маань цааш тухтай сууж бүжиглэж болно. Үүний хажуугаар багахан төлбөртэйгээр боулинг, бильярд тоглож болно. Энэ мэт үжиг зугаатай өнгөрөх бүхий л боломж бий. Манжуур хотод дахин шинэ өглөө эхэллээ. Өглөөнийхөө цайг уучгаад энэ өдөр бизнес судалдаа хийх өдөр. Буух эзэнтэй буц хаягтай газараар үйлчлүүлэхгүй бол хаа холоос хаа хамаагүй муу чанаргүй авчихвал хэцүү шүү дээ. Тиймээс хамгийн чанартай, найдвартай бараа бүтээгдэхүүнтэй дэлгүүрүүдээр орохыг хичээдэг. Хятад дахь хөтөж хамт явж байгаа тул хаана юу байгааг сайн мэднэ. Ер нь Манжуур бол тэр чигтээ худалдааны хот. Энд брэнд бүтээгдэхүүнүүд олон бий. Яагаад гэвэл Хэлийн бомб хот учраас хайлаар Харбин, Бээжин, Гуанчжоугаас Европ руу гарч байгаа болон Аз руу гарч байгаа бараа бүтээгдэхүүнүүд энүүгээр дамждаг юм. Тийм учраас шууд худалдаа хийх асар өргөн боломжтой. Хүмүүс Манжуураас булган шүүб авахаар ирдэг. Төрөл бүрийн загвар бий, өнгөний маш олон нарийн сонголттой. Нүд сэтгэлээ баясгаж дэлгүүр хэсэх сонирхолтой шүү дээ. Энд юу л бол юу байна? Сонгож чадвал аялагчид маань үнэгүй аялж байна гэж хэлж болно. Яагаад гэвэл та хэдийг 8-аачин биш байлаач ойр очмынхондоо борлуулж багахан бараа аваад очиход өөрийнхөө аяллаа зардлыг өлгөхөө нөхөх боломжтой. Олон сайхан үзмэр үзээд өөртөө хэрэгтэй бараагаа аваад үнэгүй аялаад харина гэдэг сайхан. Энд хэлний бэрхшээл учраад байхгүй. Учир нь орсоор ойлголцсон манайхан орос хэлтэй хүмүүс шүү дээ. Мөн хятад хөтөж байгаа тул хэлмэрчлээд өгнө. Тэгэхээр хэн ч ирсэн, хэн ч хэл усаа яана гэж яах юм бэ? Ер нь Манжуур жилдээ 400 гаруй сая жуулчин ирдэг гэж байгаа. Энэ их хүмүүс энэ хотыг хөгжүүлж байна. Худалдаа намаа хийж байна. Аялал жуулчлалаар асар их орлого олж байна. Хуучин хотоо сэргээж шинэ хот барихад $2 тэрбум зарцуулсан гэдэгч одоо энийгээ бараг нөхөж байгаа гэхээр хичнээн хурдцтай хөгжиж байгааг харуулж байгаа юм. Хотын статус өөрчлөгдөж Хөлбөмбөр аймгийн харьяанд байсан бол энэ оны 1-р сараас эхлэн Манжуур хот буюу Өвөр Монголын өөртөө зогсох орны хөх хотод харьяалагддаг болжээ. Манжуур хотод явж байхад урлагийн хот шиг санагдана. Хаач тэр элдв өвөрмөц баримтууд их таарна. Их сайхан цэвэрхэн хот. Хүмүүс нь найрсаг. Ёстой л Монгол хүн найрсаг байхаас ч яах вэ? Ингээд бид оройн Венеция нэртэй 3 хоттой ресторанд орлоо. Энд 3 улсын дуучдын тоглолт болдог. Манай урилгаар явж байгаа дуучин маань дуулсан. Шоу хөтөлбөр тун сонирхолтой. Альдаса төрөл компанитай аяллаа баг
Манжуур хотноо зориод өнөөдөр 3 дахь хоногтоо ингээд аялал маань үргэлжилж байна. Ингээд Манжуур хот маань үнэхээр харах зүйлтэй, үзэсгэлэнтэй сайхан газар байт юм байна. Та бүхний Манжуур хотыг заавал үзэж сонирхороо мөн Манжуур хотод аялахдаа Halhiin Travel компанитай хамтран аялъя. Та бүхэнд баярлалаа. Мартагдахааргүй сайхан дурсамж үзэж байна. За ингээд Дахь аймгийн тосон цэнгэл сумын суугаа намайг таньж мэддэг аав ээж болон ах дүү нартай Манжуур хотоос мэдчилж байна. За аав ээжтэй мэдчилгээ дэвшүүлье. Хайр таньдаа үр хүүхдүүд намайг таньж бүх хүмүүст мэдчилгээ дэвшүүлье. Манжуур хотоос. Компани зүгээс зохион байгуулах тусгай хөтөлбөр энд явуулдаг. Тухайлбал азтан тодруулах, тэмцээн, хөгжөөн тоглоом тоглуулах зэрэг аялагчдад сонирхолтой байжуулах бүхий л арга хэмжээ зохиодог юм. Монгол сайхан хоол амтлангаа хөгжилтэй үгшиг өгнө. Төрөл бүрийн сонголттой Европ маягийн хэрнээ хятад хоол. Чанартай сайхан хоолнууд порц чихтэй нэлээд хоолн цай хүмүүс үлдээгээд гардаг гэхээр хэр их порцтай харуулж болно. Ингээд шавайга хамтал дуулж бүжиглэн хөгжин цэнгэлцээр явх өдрийнхөө өмнөх хоройг тунч сонирхолтой сайхнаар үдлээ. Харин маргааш өглөөний үед нутгийн зүг хөлгийн жолоо залхаж ирсэн. Манжуур дахь хэдэн өдрийн маань аялал өндөрлөж эх орны зүг гэрийн зүг морлоо. Аялагчид маань хоорондоо танилцсны хэрэг юу илээ? Илүү сайхан дотн уулзгааж нүүр хагарсан тулд буу халж дуудуулж инээж өвлсөөр эх нутгийнхаа зүг явцгааж байна. Аялагчид маань аялалдаа сэтгэл хангалуун байсан гэдэгт итгэлтэй байна. Яагаад гэвэл Halhiin Travel компани хувьд бусад компаниас харьцангуй хямд зардлаар явуулж байгаа гэдгээр онцлогтой. Түүнчлэн хоолны чанар сонголт порц ихтэй гэдгээр онцлог. Мөн аялагчдад тодорхой хэмжээний зургийг үн төлбөргүй угааж өгч байна. Цаашлаад телевизийн нэвтрүүлэг бэлтгэж эх орон даяар цацдаг гэдгээр давуу тал ихтэй. Энэ мэтчлэн таны сэтгэл ханамжид нийцэх олон зүйлсийг бидэд төлөвлөсөн байна. Харин та хаашаа аялмаар байна бидэнд хандаарай. Бид таныг хүлээн авахдаа дуртай байх болно. Таны амьдралдаа шин сонирхолтой өөрчлөлтийг адал явдалтай аятайхан аялын хөтөч Halhiin Travel байх болно. Бид дараагийн аялал болох Манжуур хот болон Итгэл хамб байгаль нуурын аялалдаа бүртгэж байна. Таны жаргалтай аяллаа зууч Halhiin Travel компани. Сайн байна уу? Гадаадын эргэн арайтын газраар үйлчлүүлэгч та бүхэнд төр иргэчэд олох олон удаагийн визийн талаарх мэдээллийг хүргэе. Монгол улсад 30 хүртэл хоногийн хугацаагаар байх төр иргэч гадаадын иргэн олон удаагийн виз зөвшөөрөл хүсч болно. Тухайлбал Монгол улсад ажил хэргийн шугамар олон удаа ирэх гадаадын иргэн бие ангиллын олон удаагийн виз, Монгол улсад хөрөнгө оруулсан гадаадын иргэн бие ангиллын олон удаагийн виз хүсч болох юм. Олон улсын гэрээнд өөрөөр заагаагүй бол төр иргэчэд олох олон удаагийн визийн хүчтэй хугацаа нь 183 хоног буюу 365 хоног байх бөгөөд төр иргэчийн Монгол улсад байх хугацаа нь 30 хоног байна. Төр иргэчэд олон удаагийн виз мөн зөвшөөрөл хүсч буй иргэн аж ахуй нэгж байгууллага мэдүүлгийн хуудас бүглэн дараах бичиг баримтыг бүрдүүлнэ. 1-р өргөчийн хүсэл. 2-р гадаадын иргэний хүчин төгөлдөр паспорт буюу түүнийг орлох бичиг баримт. 3-р байгууллагын улсын бүртгэлийн гэрчлэгээний хуулбарын хамт тус бүрдүүлнэ. Шаардлагатай тохиолдолд тухайн гадаадын иргэн Монгол улсад олон удаа зорчих үндслэлийг тодорхойлсон бичиг баримтыг нэмэлтээр бүрдүүлж болно. Үүнд өргөч аж ахуй нэгж байгууллагатай байгуулсан гэрээ, татварын байгууллагын тодорхойлолт, тусгай зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа явуулах бол түүний хуулбар байж болно. Бичиг баримтын бүрдүүл дутуу виз олгох үндслээ тодорхойлж чадаагүй болон гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд заасан үндслэл зэрэгээс хамааран нэмэлтээр бичиг баримт шаардах, ярилцлаган дуудах ба эдгээр болон тухайн хүсэлт гаргагчаас хамааралтайгаар шийдвэрлэгдэх хугацаа уртасдаг болохыг анхаарна. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.